ямар нэгэн улс төр чард нь байна, санхүүжүүлж байна гэдэг хардлага бас нэлээд явж байна. За энэ талаар нэг өгүүлж. Тий. Ер нь одоо тэгэл ямар ч үйлдэл хийсэн хар сэрэн нарээд энтцсэн юм шүү. Намаадам одоо юу гэдэг тантай өнөөдөр нэвтрүүлэгт орж байгаа болохоор би эхнээсээ уншаал байж байна л да. Юу гэж яах вэ? Энэ нь Женко байна, алдарч Женко. Яасан ч санхүүжүүлэлт дуустгүй, яасан ч олон хүн санхүүжүүлдэнт тий. Ингээл эхэлж байгаа байхгүй. Тэгээ бид нар энэс айгаад эсвэл тантай нэвтрүүлэгт орж болохгүй байх хэвээр юм. Эсвэл энэ дуу хоолойгоо хүрхэхгүй байх хэвээр юм. Бүүн яриа болсон шүү бидний дууд. Тийм үү. Хоёр талцал зарим байл илгээд ээ нөө тий. Зарим нь бол зүгээр мөрөөрөө явж байгаа ажлыг тэмчээ очиж нэг ярилцлаганд орж өөр хүний юм шиг харагдуулчихвал яах юм гэж айгүйх нь бухимдсан. Манай гişүүдээс хүртэл гэж нэг удаа итгэвтэй байдаг хүмүүсээс. Бид нар чи бид нарыг хамгийн сайн мэдчихэж байгаа шүү дээ. Хэрэггүй муухан харагдчихвал яах юм бэ? Та нарыг улс төрийн захиалгатай гээд цатуулчих хэлчихэж шүү дээ. Битээгээд. Гэтэ тэр хүмүүс чи бид нарыг хамттай явж байгаа учраас өөртөө санаачлаа явж байгааг мэдчихэж байгаа шүү дээ. Гэтэ зүгээр нэг нийгэм ийм муухан хартаа болсон учраас ийм их айцтай болсон байхгүй юу? Тэгээд ер нь тэр ямар хамаатай хамгийн гол нь мэдээлэл олон хүнд хүргэж, тэгээд ч нэг 60 минут бид нартай хаврхаа олддог боломж учраас асуудлуудаа бүрэн яриад аваа тэр бүгдийг зүгээр орхиж угасаач нэг 10% л асуудал тэр бол нийт тулгамдж байгаа асуудал юм. Утаа гэж тэр том асуудал байхад тэр жижигхэн улс төрийн хов бол үндэл бид нарт жижиг асуудал юм. Бидний амьдрал тэр утаа ямар том өршөлтэй байгаа юм. Тэгээд утааг шийдснээр ихэнх хожим монголчууд энэ Улаанбаатар шууд хаж шээ болно те. Женко очихгүй яа. Женко очихгүй. За очихгүй л байлгүй. Очихгүй гэж одоо хожих л байлгүй. Цог л хожих байлгүй те. Бүгдөө л агаараар амсгалж байгаа. Гэхдээ хохирол бас хамттай хохирол хамттай хохирол. Тэгэхээр энийг бол бид нэр шийдэх нь бол эхлээд зөө ясных байхгүй. Түүнээс бид нар одоо юу гэдэг энэ намайх тэр намайх тэр энийх гэдэг тусад нь хордуулдаг юм байдгүй л баг. Тэгэхээр бид нар чудтай шүү дээ. Бүр нэг улс төрөөс бүх юм аа улс төрөөс хамааралтай улс төрчдөөс тижээлгэж тэднэрийн захиалгаар амьдарсаар байгаа сурчсан хүний чин сэтгэлийн ихтгэл үнэмшил гэж байхгүй болцсон гэд бүр бодцсон тийм хүмүүсээс л юм яриа гарч байгаа. Тэрнээс үүш манай жирийн иргэд бол ийм юм нэх бодохгүй байгаа. Тэрийг бол айгүй баттай мэдчихэ. Нэг нь тийм сэдв гараад ирснэх камер над руу чиглүүлж байгаа ч би нэг үг хэлээд тхи. Цензургүй яриа нэвтрүүлгийн одоо яг энэ утааны асуудал хүндэж байгааг Ардэн Женко ботлог санхүүжүүлж байгаа гэж та бодож хардж байгаа бол бид юу ч хэлэхгүй. Ягаад гэвэл таны хордж байгаа уушигны төлөө таны хордж байгаа хүүхдийн чинь төлөө ирээдүйд төрөх ач 30-ийн чинь төлөө ингэж хэлүүлээ сууж байгаа та үнэхээр бахархал төгс baina. Тийм учраас утааны эсрэг тэмцэн энэ нийгмийн болж бүтэхгүй байгаа юмны эсрэг улам их юм наа. Зөвхөн таны төлөө, таны үр хүүхдийн төлөө, таны үр хүүхдүүдийн ирээдүйн төлөө шүү.